Сонор милах цаг толилуулж байна. Дараах зохиолыг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдээд цаг алдалгүй зохиолон сонсороо. Оюуны өмчийг дэдэж байгаа танд баярлалаа. Зохиолч Сонсрынгийн Саран Туяа. Тэнгэрийн Нүргэн. 27 дугаар хэсэг. Дүн өвлийн хахир хүйтэн нэгэн шин халуун хэвтрээс нь босон алга болоод 3-4 сар болсон хүүгийнхээ хойноос хоёр ихэн дэдэггүй шарман хүртэл зовж эхлэв. Хүйтний ирч суларч уулын цас ханзарч нялхногоо цохойсон хаврын нэгэн орой дөрвөл нэг дөрөн цугларч борцтой хоол эдсгэж хүүгийнхээ талаар дуустгүй яриа хөрвүүлж сутал үүцвхийн сөхөгдөж хүүн орж ирснээн үүдэн зогтсон энев хийлж өөрийг нь харж баярлан туу алдан өндөлцсөн эцэгхээ харснаан үгсэггүй буцаад гараад явчихт нь гүнд аяхтай хоолон барьсан чихтэн хөшиж хоёр их дуу алдацхан аяхтайгаан цалигуулн тавьж шарман араас нь гарахаар өндөйтэл дахин хаалга сөхөгдөн 3-4 орчим насны хүү охин хоёр хөтөлсөн ховдөгөлдөр ороод ирэхт нь нөгөөдөр мөн гайхсан өдөр бийсэн харцгаалаа. Ховдөгөлдөр охиныг төрсөн их алгирмааруу түлхэж хүүг өсгсөн их дулмааруу түлхэн ойртуулж ээж нар минь ачлалгүй хүүхэн өршөөхтөн тэнгэр эцгийн зараалаар хол орын нутаг хошуугаар зорчиж аюулт өвчин нэрмэгдсэн айл хотлоор дамжин бедэрч өртөөчлсөөр ирвээ. Аюулт өвчнөр өхөксөд олонч зурдын зовлонгоос тэд салцгааж амглын ертөнцид одсохоосон гамшиг зовлонгоор эцэгхээс хагдсан хоёр өнчин ялхурыг авчирлаа. Дөрвөн сүүдэртэй энэ охин эхчин юм. Ээж минь охиноо хэж авдугай. Миний тус танд байхгүйч энэ охин үр хөлийгт нь хучиж гарагт нь амрааг үрэн хийж авдугай гэж алгирмаар хэлэхэд өлсөж ундаасан бяцхан охиныг ангиртэн нам тавирсан эхийн нүднээс халуун нүлмэс асгарав. Та хоёрын хон өсгөж өргөж ачилсан ариун их хайрыг хариулж би үлч чадах болтой. Дөрвөн сүүдэртэй энэ охины дүү гурван сүүдэртэй энэ хүүнийг үрэн хийж авдугай. Миний үгүй дөтл биеигт нь өргөж ачлах буй за. Та хэдмэн энэ хоёр өрөөр холбогдож үргэлж хамт байдгаа. Хүүхдүүдийн алдрыг аав нар мэн мэдтгвэ. Дуудах нарын нөгөө нэвэс олон төмийн сэтгэлийн өргөлгөх энэ зүйлсийг бас аваарай. Та нартан зориулж авчирсан юм. Хэмээсэн ховд өгөлдөр хоёр богцтой зүйлийг нэг нэгээр нь хоёр эцгийнхэн өмнө тавиад үүд өргөн гараад явчихлаа. Гайхаж алмаарсан дөрв дахин бийсэн гайхан харснаа өөр өөрсдийн хүүхдүүд рүү ухс хийцгээлээ. Эх хөрх юм нь маа миний охин сүү угаарай. Алгирм аяган сүү хийж өгөхд хацар нь осргуутсан жаахан охин сүүг сайртай хоёр гараар ам барин ихэд хөвлөхөн гихч нь уулаа. Хөрх юм нь алив ийж нь үнсэй. Алгирм охиныг ихэд хайрлан үнсэж нолимс туслуулхад гүнд охины өмнөөс том гараан досож аль аав нь үнсэй гэхэд охин огт бишүр хүлгүй очиж үнсүүллээ. Гүнд алгирма хоёрыг энэ охин төл алдан байхад шарманы өвөр дээр гурван настай жаал хөвөн огт бишүр хүлгүй сууж сайрдсан можгор гараараа төлийн нүрийг илээд ингэртэн наалдан санаа алдав. Алявгон гертэн орой монгол хүн байна да. Ийм хөөрхөн хүү ирж байхад хүүгэн гертэн оруулж цагаан сүү уулгая гэсэн дулмаа балчир хөвөний хөтлөн гарахад хүү огт дургүйцсэнгүй хөтлүүлэн гарлаа. Гүнтэ хүүгээ дуудаарай. Өчнөөс алга болоод ирсэн хүн байна да. Тайван суугаад аяг цай ууж хоол идчихдэг байгаа да. Хэмээн алгирмаг хэлэхэд бүгд дуу алдаж нэрээ тийм гэсээр шарман гүйн гарлаа. Тэгснэн ихэд урамгүй царайтай ботсон орж ирээд хүү явчихсан байна гэв. Юу хэмээн бүгд дуу алдацхан халгалцгаав. Тийм ээ хүү явчихсан байна. Алгирмагийн нүдэнд нолимс гүйлгэнлээ. Хүйр аягцаа уучхаад эцэг ихийн бие хааг асуугаад явхад яах вдэ гэж алгирма ихэд гомрохов. За яах вдэ? Миний эцэгч бас тийм л байсан. Тэнгэрийн үйлийг газар төгөөсөхөд бэрх байдаг биз дээ. Тиймээс ч бидэндээ энэ хоёр үрийг авчиж өгсөн байлгүй гэсэн гүнд гадаа гарч газар илэгдэн хөвтөд хүүгэн анирдав. Нам гүмэн дунд тэгэр цаанаас хүүгийн дуун сонсогдох ажээ. Хүмүнэ чи хаана байна? Аба би хордлөхөх хайрхан уулынхан агууд байна. Юу хийж байгаа юм? Дэвжид 8 аймгийн дэлгэрүүд хүлэн шамдан буй. Аба
Би энд 108 хоног сууж сансрын төрөхт орчлонгоор аялна. Эх, хөх тэнгэр минь, ав наанчаач тэн болох уу? Гэмгүй. Та нар амьдралаа хөцгөө, би ч гэсэн өөрийнхөө замаар явж байна. Их тэнгэрийн 108 орноор зорчсны дараа харина. Хөө минь, бид хавар жандан буух гэж л хүлээгээд байгаа. Бүү зовгтун, би өөрөө яваад очино. Өөрийг хиллгүй хүүгийн чимээ тасархад гүн дөндөд суугаад санаа алдав. Гэрд алгирма жаал охин хоёрын шууг их сонсогдно. Ай, хөөрхи, бас солог хүсээгүй тавлан. Ганц хөөмөний бараг хээрийн хүн бол чавирхан дээ. Баян хөл нүцгий явж бусдад харагддаг. Өвдөгцөө татсан навсарсан илгэн дээлтэй ховд өгөлдрийг харсан хүн бүхэн ихэд бэлгшээн сөгдөж суун сүсгэлдэг болов. Гүнтиг хаваржаанаас цусландаа нөх бэлтгэлийн хийж байсан нэгээрээ үүц сэвхэн сөгөгдөж хүүн ороод ирэхэд нь алгирма дуу алдан баярлаа. Алгирмагийн ингэрээс сүгдсэн охиныг харж ховд өгөлдөр ихэд баяртай инээв хэлэв. Жаахан хүүхэд тэр дундаасан охин хүүхэд их хөөрх юм. Дунсмад амлсан цаг болж байна. Хөөрхи, түүний минь хөвлөд миний үр байгаа шүү дээ гэж бодсон ховд өгөлдөр хөнгөн шүүрс алдав. Ээж нь хоол хийж тагоо шанахтай зуурлдна. Охин ээж нь хашаанч явсан хормойдонгүй нь. Ховд өгөлдөр охиныг ихэд өхөөрдөн харж юм. За, наашрхөө, ахан өнөрлөе. Чамаг чи хэн гэдэг вүлээ? Намаг Умбаа гэдэг гэсэн охин гүйн очиж ховд төгөлдөрт өнсөөлөв. Энэ үеэр хөл нүцгэн жаал хөө орж ирээд үүдэн зогсож, хоймирт суугаа залуу эрийг гайхсан нүдээр цоргон харахад ховд төгөлдөр инээж. Даа наашр, чамаа хэн гэдэг вэ? Гэхэд охин гүйн очиж дүгийнхэн гараас хөтлөөд, ерөөлтөө ахтаан өнсөөл гэсээр өмнө нь авчирлаа. Ерөөлтгэнэ, мундагэр байна гэд ховд төгөлдөр хөвний тухан дээр өнөрлөв. Ховь төгөлдөр төмний өргөл болгон өгсөн хоёр богцтойг хоёр хүүхдэд нэг нэгээр нөхөд охин өөрийнхөө даахгүй ч чирсэр эцгийнхэн дэргэд аваачин суун тусаад онгчж гарахад жал хүн гүйн гарч аавыгаа дуудан адгаж бөөн инээдэн болов. Хэшиг хөвэн авсан хоёр хүүхэд гадаа гарч тоглон баясан хашгиралтхан сонсогдно. Гаднаас шарман дулма хоёр орж ирсэн байлаа. Хөрхи, энэ хоёр хүүхэд манай бүгийн отхын багчууд. Тэнгэр минь, хинийхний удам өгсөн юм бол доо гэж гүн тасуулаа. Нэнж чагунцэх гэж байсан юм аа. Тэнгэр минь, тэгэлгүй яах вэ? Нэнж байгаа гэж нэг сайхан хөгшин байсан охин Умбаа гэж мундаг удган байсан юм даа. Умбаа удган яах ерөөлт нь миний аавыг тэмэрчгүй жугаад манж зэрэгт буудуулсан юм гэдэг. Хөөрхи дөө муу нэнж чагунц бүрлээч ерөөлтийн ихнэр багам хоёр хэдэн ялах хүүхдээ үлдсэн хаан яаж шухаа явдаг юм бол гэж би боддог юм гэд гүн шүүрс алдаа чимээгүй болов. Тийм ээ, би тэднийх нэг сайн санаж байна. Лав гурван жаалхан хүүхэд үлдсэн дээ гэсэн шарман санаа алдав. Энэ хоёр хүүхэд ерөөлтгэгч хүний охиноос нь төрсэн хүүхдүүд. Тэдний хотойл халуун ханиатанд нэрвэгдээд байхад нь би очиж цэвэршүүлсэн юм. Энэ хоёр хүүхдийг өргөж тэжээх ахан дүүс байхгүй цөм үхцгээсэн гэж хотойлынхан ярьсныг би сонсоод хүүхдүүдийг нааш наваад ирсэн юм аа. Миний хүү зөв юм хийжээ. Бид энэ өрсийг хайрлан өсгөх ёстой улс нь мөнөөсөө мөн. Өвөг эцгийн чинь эцсийн мөчөд зэвсэг цэргүүдээ савч зүхтааж яваад Умбаа ерөөлт хоёр хоёулаа сүйдсэм гэнлээ гэсэн гүнтийн хоолой зангирав. Ховь төгөлдрөө нэлээд бодлогширан сууснаа. Ава, та Нэрэн гэж хүн таних уу гэж асуув. Нэрэн гинэ гэж цочмог асуусан гүнт бодол давтан суулаа. Нэрэн гуа чинь манай отхын дархан байсан хүн байх шүү. Нас нь одоо 60 гарч ява байх амьд байвэл. Шарман ярин даралцсан хэлв. Харин Нэрэн гэж юу вэ Шарма минь? Манай отхын дархан ойлгор гомб гэж анчин өвгөн байсан та. Түүний хүүг Нэрэн гэдэг байсан. Сүрхий гарын уртаа. Хөгшчүүл ялангуяа багш маань мундаг дархан болно гэдэг байсан шүү хэмээн Шарман хуучиллаа. За, тийм бол аав нар минь, та хоёр тэр Нэрэн өвгөнтэйгэн очиулзах хэрэгтэй болох нь дээ гэсэн ховд өгөлдөр эхийгэн харахад алгирма гайхлаа.
гадаа хүүхдүүдтэй ярилцах дулмааг нь дуу сонсогдно. Доросон нойтон сармуустай үр өнөхөхийг маш их хүслэн болж, насан турштан үри мөрөөдөл болж, шарманы тэмэрч ирсэн ялхүрээр голон зогож ирсэн дулмаа энэ нотог дээрээ сөрхий гундажээ. 30 жил ханилж, нялхүүгэн эхээ сагдсан өөрийн үр хэмээн танилцуулж байсан нөхөр нь хүртэл түүнийг хуурч байсныг энэ нутагт ирсэн анхны өдрөн мэдсэн дулмаа сөрхий гондожээ. 30 жил нэрийн шархуу гэдэг байсан нөхөр нь шарман нэртэй байснаас гадна хүү хайнсан нь хов төгөлдөр нэртэй, төрсөн аав ээжтэй байсан дэхэд багтарч цочирдан шаналж байх үед хов төгөлдөр ерөөлтгүүг авчирч өгсөн зовсон ихийн сэтгэлд нар мандах шиг гэгээ татуулж магнайтиний баярлал болжээ. Дулмаа энэ өдрөөс хойш ерөөлтгүүгэн огт гараасан салахан болж хайрлан тасжээ. Түүний энэ байдалд шарман баярлаж хов төгөлдөр өрөвдөж байв. Тэр нарийн өвгөнийх тэгээд одоо хагур нутаглаж байгаав. Тэднийх бор дэлтийн хөхнө уранд нутаглаж буй. Эх хол нутаглаж байгаа юм байна. Өвгний амглан гэрж очиход юу нь болохгүй байхав? Шарман, хоёулаа зусан дуугаа тайшааныг давхаад ярих үү дээ гэж гүнд хөөрлөө. Аав минь дээ, зусан дуухай хүлээх арга алга да. Та хоёр маань маргааш тийш яваад ирэл дээ. Би малыгч нь хариулж бай хэмээн хов төгөлдрийг гуйхад огт ингэдэггүй хүүгэн тэд гайхан харцгаалаа. Явж бололгүй л яхав. Гэхдээ харин ямар зоригтой тийшэн очих хүлээх юм нь. Та нар бэрг гоох хэвээр юм аа. Миний амлсан хугацаа өнгөрчих гээд байна. Шүү. Бэрг гоох аа. Гэхдээ хүмүн чи тэгээд нэг хүн ойлохоор юм яриад орхош гэсэн гүнд хүүгэн шахан шамдуулж гарахад хов төгөлдөр болсон үннийг ээрч түгдчин ярьж өглөө. Маргааш нь гүнд Шарман хоёр нар битүүгээр мордож нэг отхийн нэрэн үгнийхийг зарин одоод 7 хоногийн дараа бэр дунсмаган авчирч даш үгний үлдээгээ дотсон хөхөлтрөхт өргөө гал манах эзэнтэй болов. Намрын адаг сарын шинийн 17-ны бэлэгт сайн өдөр дунсмаа нирайлж тэдний хүүтэй боллоо. Хов төгөлдөр хүүтэн мөнх хэмээн нэр хайрлжээ. Хол ойрын нутаг хошуунаас хөл нүцгэн бүг зарин гэрх олны хөлд гүнтийн хотойл дарагдсаар байв. 2 жилийн дараа дунсмаа дахин нэгэн хөвөндрүүлж зэвг хэмээн нэр өгөв. Хошуун ойн Иштван төмөн настайж төмөн бэлэгт сан хан хүртэл хөл нүцгэн бүг зарин ирсээр байлаа. Халхын өндөр гэгэн зан базар гэгэнтэн ангижруулагч хэмээх төмөр цагаагчин гахаажил энэ Камгалангийн 10 он буюу 1671 онд Бээжин жасаалан сууснаан дуусхан төрлөх нутагтан орон хийдэн бутсан заларчээ. Гэгэнтнийг халхын их хүрээнэн заларахад халхын хар шар их эстэйдсүүд хар цолон бүгдээрийн хуран цугларч гэгэнтнээс адсан хүндхэн өгтөв. Гэгэнтэн хэдэн хоногийн дараа халхын дөрөн аймгийн ханы чуулган болж буй Эрдэнцүү хэдийг зарин давталгав. Тэнд хуран чуулж буй олон лам хуврагууд, ной төшмөд, их эстэйдс бүгдээрийн хуран цугларч халхын их гэгэнтэн дагшин Өлми батхын мандал даншиг өргөж олон хүндлэлээр баясуулав. Гэгэнтэн ч орон хэдэн олон шив монголчуудаан сансан тул олон төм монголчуудын тухайд нийтийн гүрэм дөвлөж ерөөл залбирал талбиж майтар иргэн залах ёсол тэргүүтнийг хайрлав. Олон их ирүүлийг шинээр цуглаж Жамбулын аймагт суур татах тэргүүнтнийг сойрогчээ. Энэ жилийн өвлийн адаг сард зай бандид лувсан бэрнлээ төвдийн газраан 19 жил сургуйл ламнырыг хийгээд эх нутагтан иргэн ирж өндөр гэгэнтэнд мөргөв. Энэ үед гэгэнтэн дөнхөв бүтээлийн хэддэн олон бурхтад цутхуур хийм байлаа. Богод минь зая бандит гэгэнтэн лосон бэрнлээ морилон ирээд шадарлан бараалахыг хүсэж буй хэрхийг зарилгалж айлднау хэмээн соёг нь айлтгав. Зая бандит гэгэнтнийг шадарлан бараалахуул. За зарилгийг дагая гэсээр соёг ухран гарлаа. Төд удалгүй цайвар цагаан царайтай навтгартуу хамар өнгөр нүдтэй лагс цулан бийтэй шар оргой дээл мөн түн дээр улаан өрхөмж нэмэрч олон угалс шаглаж ойсон ээтэн гуталт ламтан морилон орж ирээд сөхрөн мөрөглөө. Өндөр богод амгалан заларч байна уу? Богод гэгэнтэн таны шавдан батар шиг эрхэм номын багш таны төмөн амгалан айлтгая. Сая бандит гэгэнтэн богод гэгэнтний өмнө сөгдөхөд өндөр гэгэнтэн дэргүүнэрийн адс өгөөд залан тухлуулав.
Тэр өндөр тэнгэрт бүртгий хүлгүй тунгалаг сайхан өдр байсан агаад, хоёр гэгэнт нь тухсан саатаж, шашин хийгээд төрийн олон үйл хэргийг хөөрнөн ярилцав. Өндөр богод минь, эрхэм номын багш та Бээжинд нэлээн олон жил жасаалж суву да. Таны шав Манжин их хаантан манай Монголын талаар чухам ямар таалалтай байг мэдэхгүйч багш танд төвөг удаахгүй бидэнд элгэсэг дотнор хандах болов уу хэмээн битүүхэн горилох юм. Хэмээн зай бандит гэгэнтэн айлтглаа. Шав минь, Манжин улсын эзэн хаан болон түүний эмэг хатад өрсөн миний шав болохоос Манжин улс миний шав бус. Тиймээс манай монголчууд олгоо хагаравч тогоон дотроон гэгчийн үнээр өвөр зуран атгасан гар шиг эвтэй байхаваас их улсын эдэж болохгүй ард олноороо амар жимэр суух болоо. Биднийг амгалан суух хаваас юу юуны духан төрөлгүй энэ амгалан зэрэглэн ирэхгүй бизээ. За тиймсэн билээ. Шавин төвдийн газраан 19 жил лам нар хийгээд ирэв. Өөрийн кейдийг булган хайрхан уулнаан төшиглэн босгохыг санаархан буйг багштан болгоно уу. Сая бандит гэгэнтэн алга хавсран мэгсхийлээ. Эх болсон 6 зүйл хамаг амтны тусын тулд буйны орон хэд босгож олон амтныг амаржуулах дагшин үйлэг эхлүүлж буй шав жамд дэмжлэг хамжаа боллгүй яахав. Өндөр гэгэнтэн ихэд баясан айлдаад шав гэгэнтэн хөхүүлэн дэмжив. Өндөр гэгэнтэн шавийнхан сэтгэлийг баясуулсан сургаал олныг айлдаад булган хайрхан уулын ангирт босгож буй зай бандит гэгэнтний хийд рүү хамтан заларан очлоо. Эхэд сайхан хөх хайрхны өвөрт босож буй хийдийн гадна талын бурхан шүтээнийг бүтээж байсан тул өндөр гэгэнтэн хэдэн цутхур бурхан өөрийн мутраар бүтээж 10 хоног саатаж зарилэг авшиг айлдахав. Өндөр гэгэнтэн өөрийн нөмөрч явсан орхимж 10 лан алт мөнгөн хангар аяг олбог төшилэг 10 буулга шилдэг хүлэг болгон хотонгийн нэгэн сайн мороор тэргүүлэн 30 адуу зэрэгэр хишиг буулгаад боцчээ. Гэгэнтнийг халахын их гандан хийдийн шар ордондон залархад хүлээж байсан сандагламтан 11 настай шар хуйлгаантныг авчирч мөргүүлв. Сахрын лэгдэн хааны шууд удмын омголон зантай хурц харнүд нахиу хамар өргөн шана хангар цэчтэй хуйлгаан жаал шар дарган дээлэмсэж улаан өрхөмж нэмэрсэн харагдана. Өндөр богд минь амгалан заларч байна уу? Богд гэгэнтний шавдан батар шиг хэмэн жаалхүү гэгэнтний өмнө сөгдөн мөрөхөд гэгэнтэн тэргүүнээрэн хадис өглөө. Хувилгаантан амгалан морилж байна уу? Сэнти тухлан залар хэмэн гэгэнтнийг өрхөд сандаг ламтан жаал хувилгаантны хөтлөн торгон олбогт сэнтид тухлуулав. Богд таныхаа авралаар амгалан морилж буй? Хувилгаантан манз болгоо. Жа, богод таны хаа залраад ирснийг би мэлмэдсэн шүү. Хэмээн хувилгаант нь цангинуулаад тавгнаас чавга авчидэв. Хувилгаант минь хөрт. Та тэгээд намайг чухам яаж байгааг мэлмэдэн болгоогоов дээ. Айлдаж, хэмээсэн өндөр гэгэнтэн инев хийлэв. Та зай бандитд орхимжон, олон лан алтан мөнгөн гоё гэлтгэр аяг, булга, олбог шүтлэг олонмор бэлгэлсэн дээ. Богод минь. Та надад зай бандитд өгсөн шиг хишиг тийм хийд өгч гээгүүлээч дээ. Би өөрийн албагт морилж үйлийн харгуугаан хөн энэ ба хойд насныхаа үйл чамтай л да. Шар хувилгаантан ин хариулаад сэргэлэн харну дээрэн өндөр гэгэнтэн гордонгүй харлаа. Тайвширч болгоо хувилгаантан минь. Зай бандитд өгсөн тэр хишгийг танд бас хишиглий. Харин та аль хийдийг таалж болгоохов? Дөхмийн хийдийг үү? Амар баясгалантад тухлах уу? Өндөр гэгэнтэн айлдан асуугаад хуйлгаан жаалыг харав. Богод минь хэдхэн жилийн настай дөхмийн хийдэд би тухлахгүй. Амар байсгалантад тухлана. Шар хуйлгаантан торхимгүй айлдаад дахин нэг чав гавч хөртөв. Хуйлгаант нь та яагаад тэгж болгож байгаа билээ? Гэсэн өндөр гэгэнтний царай ховсхийн өөртөө сүрхий сандарлаа. Далбгар нудрахтай дээлтэй олон эрс уухайлан ирэх цаг айсвэ. Хувилгаант минь, тэд хэн бэ? Таниж болох нь уу? Гэсэн өндөр гэгэнтэн сандаг лам руу сандран харахад тэр ламтны царай бас бараасан харагдана. Хаан удмын цустай хагас хувилгаан суудалтай хашгирч омогдож ярддаг хүрэн улаан царайтай хүмүүс байна. Цус нь Монгол, сэтгэл нь хилэнтэй. Таны ширийг болохыг зорьсон улс байна.
Ария болуршөтгөө мөн маанай бадмынхам гэгэнтэн алга хавсран залбирхад сандаг дагалдав. Ухлаа. Ховилгаант нь таныг би өөрөн амар байсгалантад тохлуулъя да. Цаг ирсэн бололтой гэж альцсан өндөр гэгэнтэн ховилгаан жалд дөрвөн алтан шагаа байлгэлээд нэг бодол хоргоо, хоёр бодол торго, дөрвөн хайрцаг амттан гашиглав. Шар ховилгаан шатар бараа болоочийн гараас хөтлөн ордны зүг рүү явснаа эргэн харж юм. Богод минь би даянхийг ахыг хайх юм химээлээ. Болгоё ховилгаант минь. Өндөр гэгэнтэн цаг ирснийг ойлгов. Монгол төрийн үзмэрч ховилгааныг олны нүднээс ариун газарт нууцлах цаг нэгэн төржээ. Хэмээн өндөр гэгэнтэн өөртөө хэдэнтэй сануулан айлдаад ойртын галдан башигт нэгэлвэштэй гэж бодоо санаашран суутал ногоон торгон дэлтэй хутгтай их хаш тавга дээр тавьсан нэгэн зүйлийг шар хоргоогоор бүтээн бариад орж ирлээ. Богд минь амглам орилж байна уу? Амглаан. Хутгтай их та амглам орилж байна уу? Амглаан. Химээсэн хутгтай их гэгэнтний өмнө сөгтөхөд гэгэнтэн тэргүүнээрэн ажиллав. Богд минь би моторлов. Энэ тантай адилхан болж уу? Химээснээн өөрийн цутгсан гэгэнтний гүндаа түрийг харуулан дэгүрэн бүтээсэн шар хоргоог аваад гүндааг гэгэнтний өмнө барьлаа. Гялайлаа хутгтай их минь. Энд нь химээсэн гэгэнтэн эрхий долоовор хоёр хуруугаан сөөмчлөөд баруун зүүн завчны тус газар нь дарахад хонхоох мэт болсноон мэнг мэтийн хар тамдаг тодров. Гэгэнтний энэ гүндаа түрийг харсан зарим нь мэнг, зарим нь живэр гэлцээд гэгэнтэндээ жигтийнхэн адилхан болсныг гайхна. Богод минь би таныг ихэд санагалзан шаналхтаан энэ дүрийг бүтээсэн юм. Олон андамаанарын уншлага хором хэрхэн байндаа. Эмэгтэй хүн хүүхэд төрүүлээд ариусдаг. Их болсон эмхүүний бурхан шинж дамгайлж хатуу шинж өгөө болох нь элбэг ажээ. Тиймээс өвдөс шидийг бадруулахын тулд нэгэн зүйл хэрэгтэй болов уу? Тэр зүйл юу болохыг айлдаач хутгтай их минь. Богд минь миний санаа амрав. Шар хувилгаан үрийг минь орон хээд даян хээд ахуйд суулгаад буцан залархад тань би нэгэн зүйлийг үлдээн. Түүнийг сайтар шинжиж хэрэглээрээ. Ойлголоо хутгтай их минь. Та хааш одохно уу? Би дэргэдт нь байнга байх болно. Богд та амглам ориолоорой. Гээд хутгтай их гарч одов. Өндөр гэгэнтэн шар хувилгааныг амар байсгалан тэдэд тухлуулж гурван сарын турш агуйд суун даян хийгээд төв гандангийн шар ордондон заларлаа. Богд минь танд нэгэн таагүй зүйлийг айлтгах боллоо, хөршөөж болгоно. Шадарлам өмнөн сөхөрхөд нэгэн таагүй зүйл болсныг ойлгож хэрдгийсэн гэгэнтэн өөртөн халгалсаар өрөөс нь нүдэн анилаа. Худагтай ихэн хэнцэр дүр тодроод ирэхэн дээр. Юу болов өчигтөн? За, богд минь намайг өршөөгөрөө. Худагтай их нас нөгчсөн. Өндөр гэгэнтэн шадарламын өчгийг сонсоод хэрдхийн сочлоо. Юу? Худагтай их бий барав гэв үү? За, тийм билээ богд минь өршөөдгөө. Чухам юунаас болоод бий барав? Нэгэн шин нойрсоод өглөө нь боссонгүй. Халаг минь. Харамсаа танашгүй. Хаан нутаглуулав. За, худагтай их өөрөө шадар бараа болооч хандамануудын нэгд намайг бий бармагц зүрх харихны зүүн дор байх хөндлөн хөхүүлийн баруун өнгөрт нутаглуулаарай гэсэн байсныг ёсоор болгосон. Химээхэд өндөр гэгэнтэн ихэд харамсаж худагтай ихийг хар ёсоор нутаглуулж яахан болохов. Шар ёсоор нутаглуулна. Хүүрийг хаан тавьсан б тэр газар нь очиж юу үлдсэн байгааг авчир. Химээн өндөр дуугаар зарилгалахад шадрууд яаран одож зүрх хайрхныг зорин очиход цогцоос зөвхөн өрөөсөн гар нь үлдсэн байлаа. Төвнийг авчирч гэгэнтэнд барихад гэгэнтэн гурван давхар самбан дээр тосж аваад дарвээ сэрэгчөг хийхийг зарилглав. Худагтай ихэн цогцоос үлдсэн гарыг чандарлан авчирхад гарын хагас нь эс хайлсан байлаа. Гэгэнтэн хайлсан эсийн үнсийг эмд шавартай зуурч нар хажид дарих хоёрыг машид олноор хэвд цутхан бүтээж
хаждын сүмэн дотоод нандинд залав. Исхайлсны лаврингийн ламын чадвын доод суудалд хэлгэн зарлиглаж, эцэг их арга билэг хоёр учрахыг шүншиглэн эрхэмлжээ. Энэ цаг үеэс эхлэн дарихийн барилгаат эмс олноор төрөх болж, шид өвдөст эмэгтэйчүүд олширв. Өндөр гэгэнтэн эмэгтэй хүний өсвөрт ухаан богино гэлцдэг тэр үеийн монгол хүмүүсийн бодлыг өөрчилж, эмэгтэй хүнийг төр шашны аливаа үед оролцох чадвартай гэдгийг бичлэн үзүүлэх болжээ. Өндөр богдод зан базар гэгэнтнийн дээдлэн шүтэж, монгол нутгийн өнцөг болон бүрд олширм буй сүм хийдүүдэд хүүхдүүдэн шавил болон суулгаж, эрдэмт лам нарыг шүтэн биширч ганц зодын аюулгүй амгалан орьсон жил сарууд дараалан өнгөрсөөр байв. Өндөр гэгэнтэн энэ жилүүдэд жил бүр Бээжинд жасаалан өөрийн шав Манжин их эзэн хаан түүний төрийн болон хатад өрстөн ном сургаалан айлдан олон хоногийн турш тухлаад буцаж орон хийдэдэн залардаг байлаа. Гэгэнтний насан сүүдэр 52-ны барагдах хэмээх гал улаан барсжил Инк Монголынгийн 25-дугаар он буюу 1686 оны зуны ихэн сард олон жилийн турш бүтээн босгогдож буй Ригво гэжээ гандан шавуудлынгийн их хийдийн дотоод заслын ажил дуусаж дахил шүтээнийг бүтээн залав. Өндөр гэгэнтэн өөрийн олон лам шамнартайгаан 18 сүнжиг өргөн Өлзий хутаг оршуулан залж их ёслыг үйлдэжээ. Энэ их ёсол өндөрсний дараа төр шашин хослон нэгэн томоохон чуулган хөрөн бэлчрийн газарт чуулав. Чуулганы газарт манж, төвд, ойрд халахын тэргүүлэх ноёд хуран чуулхаар тал бүрээс эрсхээлээ. Халахын өндөр гэгэнтэн хээрийн шар тутагман чуулган болох их өргөний хойдох сэргэлэн дэнж дээр босоход халахын дөрвөн хан долоон хошууны ноёд зай бандид гэгэнтэн ламын гэгэнтэн говийн хүүхэн худагт жалханц худагт зэрэг олон лам хар шар ихэс богод гэгэнтэн даган ойролцох газар нүүдлийн өргөгөн босгож эдээшүүсэн зэгцгээлээ. Богод гэгэнтэн хээрийн шар тутагмын хомор тавьсан олбогц сентид заларч холын зэт татах хүчээн халуун амсгалаар гүйлгэлээ. Шар хуйлгаантны эдэр залууд дуу сонсогдов. Богод минь та хаан заларч байна уу? Амглан уу? Одоогоор амглаан. Харин хуйлгаан чамд юу сонсдож байна уу? Их эвдэрчлийн үүд нээгдэх болов да. Тэгж хэрхэвч болохгүй. Болох ёстой төрөг заяаг үүрч гарахаас өөр замгүй. Хуйлгаан чи энэ эвдэрчлийг эвсэн нийлүүлсэгвэ. Олон монголчуудынхан заяа тавиланг бүд ордуулагтун. Өндөр богд минь болох ёстой тавиланг сөрөх хүч надад алгаа. Тэнгэр, газар, гал усны бүхий сүнс хүчин суларсан энэ үед төрийн хямар доройтсоор байна. Тэнгэр шүтэн хийгээд газрын дээр орших төрийн сүлд хямарыг бадруулсан их тахилгыг өргөгтөн. За өндөр богд гэгэнтэн минь би хичээе. Гэгэнтэн нэг уучм амьсгал аван хэсэг зуур амраад дахин амьсгал төгжин хураагаад холын зайд гүйлгэлээ. Алсын нэгэн уучм агуйд том адууны адсаг дэвсэн дээр нь тухлан завилсан навсарсан илгэн дээлтэй хөл нүцгэн нэгэн эр харагдав. Зайрантны үс шингэрч ганц гөрсөн шодон гизгэн арлуган шидсэн үзэгдэв. Хөөр химинэ хөгшрөх тийшин хандаж дээ гэж өндөр гэгэнтэн бөөг өрөвдлөө. Амар байна уу? Мэндээ амглан заларч байна уу богд ламтан? Амглаан. Мөнгө тэнгэр юуг айлдан болгооч вэг айлдаач? Хас төрийн голомтод 100 дамжин эзгүүр найгэг шив. Халаг минь яадаг билээ дээ? Маргааш өдөр чуулдах их чуулганаар бидний эв тангараг зөрчигдөх нь үү? Их эвдэрчлийн үүд нээгдэн буй заа. Арга алга уу? Алга. Алтан оройт дээврүүд нуран унаж буй. Алтан шумал бурхан дүрстүүд хагарч тоногдохно. Хааны удам хамаг Монголын өр сад хэдэн жил дараалан эхэн утгаас нь дөрвөн гарах гашуун зовлон айсвэ. Өндөр гэгэнтэн хөл нүцгэн бөөтэй дахин ярилцсангүй. Зүрх сэтгэл эхүү гашуу давтан өөрийнх нь шарт оргон сүйх тэрэгний араас суврын дагах олон монголчуудын шанлунд царай үзэгдээд өнгөрлөө. Гашуун зовлон дөтлөн ирснийг мэдэрч гэгэнтэн эрдхийн зочиж хоолой үйд нь гашуун өлмөс огшив. Өндөр гэгэнтний их сүрийн дор амар амгалан өнгөрөөсөн 50 жил монголчууд айхайдсгүй мал сүргэн өсхөн
адгуулсаар иржээ. Богд минь болгоож таална уу? Манжин хаан энэ хамгалангийн элч морилон ирээд бараалахад хүсэж буй хэрхийг зарлиглаж айлдан уу? Гэх соёгламыг эгэнтэн өрөөс нь нүдэрэн харлаа. Элчийг бараалхуулагтун. За, зарлигийг дагая. Соёг ухран гарахад гэгэнтэн хэвийн байдалдан орж, алтан өрөөтэй шанам молгоогоо дэргүндэн залж, хүний ясан эрхэн баруун гартан атхав. Төдөлгүй уртхар ховц дээр богино хар хөрм өмссөн манж төшмөд шар хамбан дээл дээр улаан торгон орхимж нөмөрсөн цорж лувсан чамбал ламтны хамт орж ирээд гэгэнтэнд сөхрөн мөрөгцөхөлөө. Халхын богд гэгэнтэн таны төмөн амгалан айлтхан Манчин улсын их эзэн хаан өөрийн мэндийг илгэн чүүхэн өргөлийг өргөн бариулахаар царж ламтан лувсан чамбал ламтан бит хоёрыг заран илрүүлв. Хэвээсэнд өндөр гэгэнт нь тэдний тэргүүнд хүний ясан ирэхээрэн адис хүртээлээ. Манжин төрийн их эзэн хаантан амгалан морилж, төрд улсан дайбан бойд чүүхэн хүм бивээр үнэнгүй сэтгэлээ сүсгэлэн. Эрхэм элчнэр өйдөн морилж. Хэмээхэд хоёр элч олбог цэнтэд тухалж, хүнтгэлийн зог шүүс өмнө нь өргөдөв. Эрхэм гэгэн багшин ачивгээлээр манай хааны лагшин тунгалаг төрн аюул самуунгүй амгалан оршиж буй билээ гэсэн төшмөд лам хоёр өчгөлөөд энэ амгалан хаанаас өөрийн багштан өргөн барьсан долоон их хадаг хаширдны нэштэй суулга хаширдн аяг шүрэн эрх алтан эмээл мөнгөн сав олон хунд цай олон хуй торг мэтиг гэгэнтэнд өргөн барьжээ. Миний шав их хаантанд машид гэлажвэг дамжуулж айлдаарай. Хэмээсэн гэгэнтэн тэдэнтэй найрсгаар ярилцсан хөөрнөлдөж нэгэн өдрийг өнгөрүүлв. Мөн өдрийн орой далай ламын элч галдны их ширээт агван лодой жамц гэгэнтэн ба түүний дагалдагсад амду мадас. Жажа худагтын хувилгаан агван лувсан чондонор морилон ирцгээжээ. Манж төшмөдийг арны али хан гэдэг аж. Богд гэгэнтэн жавцандан бодох таныг манай их эзэн хаантан чуулганы ихэн заларан болгоо хэмээн зарилгалсан билээ хэмээн арны айлын хаан төшмөд дамжуулан уламжилжээ. Энхүү их чуулган эхэлж нэг сарын турш хэлэлцсэн чуулжээ. 27 дугаар хэсэг төгсөв.